Усан хот хүн амын төвлөрөл үйлдвэржилт аялал жуулчлал хөгжсөн бүгд найрамдах Солонгос улсын хоёр дахь том хот Солонгосын хойгийн зүүн өмнөд хэсгийн энэхүү далайн боомт 1400-а доноос түүхтэй. Одоо тээвэр логистик сүлжээ сайтар хөгжсөн контейнер тээврийн хувьд дэлхийд 5 дорх томоохон боомт юм. За гадны иргэд ажиллаж амьдрах найрсаг орчин бүрдүүлэхийг эрхэм болгодог Солонгосын орчин үеийн өнгө төрхтэй хотоо. Ирээдүйд зүүн хойд Азийн санхүүгийн төв болох зорилготой. Тэмч учраас ирээдүйн харилцааны өргөн боломж байгаа гэж харж Монгол улс Бусан хотод консулын газраа нээсэн тухай Бусан хот дахь консул Бямбатар ярьлаа. Улаанбаатар хот, Бусан хот хоёрын хооронд бол ямар ч байсан хамт ажиллагааны хэлбэр үүснэ энэ жилдээ багтаад гэж би итгэлтэй байгаа. Мөн цаашлаад аялал жуулчлалын салбар маш их чухал. Яг гэвэл Бусан хот маань бас аялал жуулчлалын Солонгосын аялал жуулчлалын томоохон төвүүдийн нэг яхарахгүй мөн. Түүнээс гадна Улаанбаатар Бусааны хоорондох шууд нислэг иргэдийн хувьд хүлээлт үүсгэсэн үйл явдал гэж хэлж болно. Солонгос Монголын чиглэлд Мьят компани болон Корен Эйр компани нислэг үлдэж байгаа. Харин одоо Эйр Бусан компани шууд нислэгт шинээр орж ирж байна. За Эйр Бусан Эйр Бусан компани олон улсын 16 чиглэлд нислэг үлдэж байна. За Улаанбаатар Бусааны хооронд 7 хоногт 2 удаа нислэг хийв. Шууд нислэг учраас Солонгосын иргэд Монголд аялах, заавал сөвлөөр дамжихгүйгээр цаг хугацаа эдийн засгийн хувьд хэмнэлттэй нислэг болох давуу талтай юм аа. Бүгд найрамдах Солонгос улсын хувьд нийтдээ 30 мянган орчим монгол иргэн ажиллаж амьдардаг. За үүнээс 8 мянганд Бусан, Тэгү, Өмнөд Кесон гэсэн хотуудад амьдардаг юм байна. Улаанбаатар Бусаны хооронд шууд нислэгтэй болсноор иргэд хоорондын урсгал, аялал жуулчлал, эдийн засаг худалдааны чиглэлээр харилцаа өргөжих боломжтой гэж үзэж байгаа юм аа. Консулын газраас нэгдснээр Солонгосын өмнөд хэсэгт байгаа иргэд маань бас Сеул руу очиод тийм ээ одоо виза аваад явдаг байсан юм. Одоо бол ерөнхийдөө манай консулын газраас виза аваад байхад илүү их тохиромжтой, илүү цаг зав хэмнэлсэн юм болж байгаа. Ирэх 6 дугаар сарын 24-өөс эхлээд Улаанбаатар хот, Бусан хотын хооронд шууд нислэг эхлэн, аялал жуулчлал, соёлын арга хэмжээ, олон улсын томоохон фестивалууд тогтмол явагддаг Зүүн хойд Азийн томоохон хот хооронд агаарын тээврийн шин боломж инхүү нэгдэж байна. Эхний нэг жил Эйр Бусан дангаараа, харин 2 дахь жилээс Монголын талын агаарын тээврийн компани энэ чиглэлд нислэг үйлдэх тухай хэрэгдэж байгаа юм байна.